За хэрвээ та ууланд ирсэн эсвэл одоо гол усны дэргэд сууж байгаа бол хамгийн амархан байгалаас буюу одоо энэ доод эрчмээ нөхөх за ийм бяцлаглалыг хэлбэрхаан тасгалыг заагаад өгье. За хамгийн түрүүлээ та бүхэн ямар нэгэн олбог за доороо заавал одоо ийм дэвсэж суугаараа. За түн дээрээ завлаж суугаад за тэгээд гараа бид нар хөрсөн дээр буюу энэ газар дээрээ тавина. За тэгээд алгуурхан анхаарлаа бид нар зүрх рүүгээ чиглүүлээ. Зүрхэн хурдан дээрээ буугаад байна. Хоёр хөхний гол дах орон зайд гэсэн. За ингээд энэ орон зайгаас газар эхлэгээдээ холболтоо үүсгээд хоёр гарын доор байгаа хөрс газар шороо мэднэ. За өөрийгөө газар шороотойгоо холболоо. Газар шороогоороо дамжуулаад уул ус урмал мод бүхэл байгаль дэлхийг өөртөө эрчимжүүлнэ. За тэгээд энэ орон зайд эрчимжүүлээд холбогдоод 1 2 4 5 6 7 8 9 би газар шороо шиг цэцэг навч шиг хэрхэн дүүрч дэлгэрч улам илүү уужим бэлхсэн том миний эрчим энергийн талбай хэрхэн томорч байгааг мэдрээ. Улам бүр орчинтойгоо уус нэгдээд цэнэглэж эрчимжиж хүчрхэгжиж байгаагаа мэдрээ. Дүүрээд ирэхээрээ өөртөө сайхан мэдрэгдээ дүүрэн болоод ирэхээрээ газар шороо их дэлхийдээ талархлаа илэрхийлээд за гараа зөөлөн хизээ бэлэн болсон үедээ нүдээ алгуурхан нэг за ингээд сайхан дүүрч тайвшраад дүүрэн болсон байгаагаа мэдрээд яг газар шороошгэ уусгэ усшгэ болсон байгаагаа мэдрээд өөртөө талархалтай байгаарай. За гарт гарах болгондоо та энэ дасгалыг хийгээд өөрийгөө дүүргээд эрчимжүүлээд цэнэглээд ээж болно. Амжилт хүсье.